Бидний бэлтгэн явуулдаг онлайн бүхэлдэл нэвтрүүлгийн 44-р дугаар эхлэхэд бэлэн болж байна. Ингээд Монголын орчин үеийн хөгжмийн урлагт өөрийн гэсэн өнг айс оруулж чадсан нэгэн миний мэрэгчл нэгтэй бүсгэг студид шинэ оны өмнө урьж ирүүлсэн байгаа. Энэ хүн бол хилч элгэр цэцэг буюу дээгийг урьж ирүүллээ. Тэр хоороо октод алдчихсан дээрээ. Октод чи чи октод байсан дааруулчихсан юм уу да студид жоохон байж байгаа. Гэнэ дулахан л байгаа шүү дээ. За дээгээ баярлаа. Би дээгтэй бас аль биесээр танилцж байгааг төрүн танилцсаа чи хойлонгийнх нь гар нот ингээд бас танилцж чадаагүй те. За ням баяр шүү дээ. Дээгий. Тийм хөөрхнөөч гэж дуудна ням баяраа чи гэж бод. Наад чи бол би суудаг байхгүй юу? Харин. Тэ одоо яах вэ? Хүн гэлгэрлийн хувьд аягүй баярлаад. Аа тэг хүл мүл гоё гарах гад те би тэгж ойлгосон шүү дээ. Ийшээ сууж байгаа. Шалтгаан бол одоо ингээд би чам зүүн жигүүрээ өгчлөө. Одоо сэлийн хооронд баруун жигүүрээ аваад. Би зочны жигүүрийг авцсан байсан. Тийм байна. За сэлий. Аа ингээд хандаад ярьдаг те баярлалаа. Тэгээд хоёр надаас асуулт асуурай те. Чи өнөөдөр гоё тач харагдаж байна. Үс мөс чинь ямар сайхан көх мөх бол том боломж. 2014 оны бас мод нараа таг үлдсэн юм. Тий, ерөөхд. Би өрхөд хэдэн хүнээс өөрөө ч тэгж сонсоод. Бас тэрэндээ намайг тэгээд байгаа. Би тач улаан өнгө гэж нэг яриад байсан. Болсон, болсон. Тач улаан ямар ч байсан гоё юм тий. Сайхан юу юм байна гэж ойлгосон шүү дээ. Чангуул гэсэн үг шүү дээ. Одоо секси гэдгийг бол одоо чинь Америк ч юм уу Европод ашиглахтаа бол зүгээр секси гоё харагдаж байгаа гэдэг утгаар нь ярьдаг шүү дээ. Тач гэдэг бол бас гоё харагдаж байгаа үсттэй гэдэг утгаар нь. Би тэр таарын гоё кофегоор дайлгсан. Ээ баярлалаа. Кафе классик дэлхийн хамгийн анхны найруулдаг кофе байгаа. Кофе уудаг тийм ээ. Коноса кофенос уу тийм. Даарс юм уу да? Яас юм бэ? Хөвчм хөвч хэвч чад энэ кофег ууж хөвчмөө давсаар л амьдралыг одоо босглоо шүү дээ тийм. Хаяр яас ойр төр хөсөлтөө тийм. Би дэгээс жоохон доош л да. Доош баг. А чи дэгээс доош шоо дэгээс чамаас доош ээ. А жоохон доош. Тийм жоохон доош. Дэг орон бүтээлд ажиг сайхан дээ тийм. Сайхан үйлчж гин үү? Сайхан үйлчж гин. Энэ үйлч одоо их дулаахан дуу чимшиг байгаа юм шүү. Мэдхгүй байна. Наа би булган шүүп болохоор би сайн мэдхгүй. Яг дулаахан байгаа юм уу? Хүмүүс хандаж хэлэхэд шүүпний хэрэг нэг их гарахгүй байгаа юм шүү. Гэж танилч яа. Шүүпгүй хүмүүс хандаж хэлэхэд. Аа би яа. Зүгээр шүү гэж тийм. Та нарт бол их тийм боломжийн. Боломжийн бас болж байгаа үйл болж байгаа шиг байна тийм. Тэгээ шүүпт болохоор амир үтсгээ яваад чи дотроо тий. Та хэд үтсгээ одоо би хараад байгаа мэдрээл байгаа. Цэсти тусваа гэж би санаалаад байгаа. Амар байдаг байхгүй тий. Ороогоо л гарлаа. Аа тий. Дотроо халууд үгээс тий. Тий. За тэр чинь. Хана цалууд үгээс тий яваад бай халаалтаа явждаг гэж ойлгох юм шиг. Наачиг тэнийг үс. Би ч одоо нэг наач сууж ийшээ харж ярьж байгаа хүмүүс юм болохоор ийшээ харж ярьж байгаа. Ямар эвгүй ийшээ харж ярьж хүзүү ингээд байгаа юм шиг. Чи гэхдээ өнгө энэ талаас яхгүй харагддаг юм биш. Тийм үү? Баярлалаа. Би ч угаасаа л гоё. Чи ер нь камерлуу өнгө гоё талаа харуулад нөгөө талаа зэрэглэр үзэгч рүү юу лээ? Орж байгаа хүмүүс рүү харуулдсан юм шүү. Тэгээд хүмүүс зугатаад байдаг юм биш үү? Одоо л яг л тач. Одоо л тач. Тачтуу. Тач хийснээр л бас нөгөө селфи дэн гэдэг шүү дээ. Тэр чинь Монгол нэрийн хоёроос Үтгэв. Үтгэв. Үгүй ч. Өөрөөд нь гэж байна шүү. Өөрөөд нь. Тий, өөрөөд хүү гурлаа. Тий. Наа тий ча зөвгөө гурлаа тараад авах болно. За за. Окей, жоохон боо хаалт сууя да тий. Гоё. Ер нь бол гоё. Гоё өдөр ээ. Гоё өдөр эхэлж байна. Галзуу мэт ажиллана гэж яад юм бэ Сэлийн? Галзуу мэт ажиллана. Тий. Уу яг та өөрийгөө контролдохгүй өөрийгөө одоо хин үл харж байна одоо тэрийг одоо тоохгүйгээр тий. Тэгжлээ ажиллахыг хэлдэг баха. Тэгээ галзуу мэт ажиллана гэж яах вэ? Өдөртөх чадвараа л. Аа, хоёр янзаар тайлбарч болмоор санагдлаа тийм. Амьдрал чинь дандаа л нөгөө эсвэл ингэж харж болно, эсвэл ингэж харж болно тийм. Зөвхөн нэг өнөдөр харж болохгүй шүү дээ. Яг хоо өөдрөгөр харж тайлбарлая гэвэл залуу хүнд бол тийм галзуу мэт ажиллаж явдаг бол залуу насны нэг ааг омог тийм. Тэгвэл галзуу мэт ажилладаг л байла да гэдэг чинь бас нэг ойл юм шүү амьдралын амттай тий бас галзуу мэт шил явла да гэж. Чи бол галзуу мэт явсан биз? Явж байгаа. Одоо явж байгаа. Мөн бүр алаа хийсэн. Тэгээ нөгөө утгаараа бол яг хөө жоохон нөгөө мэдээч тий одоо уран зохиолын хэллэгээр тайлбарлах юм бол. Тэгвэл жоохон тийм нөгөө даруулгагүй бас ингээд өөрөө барих тий бие барих контролгүй бол тийм их утгаараа контрол чи алддаггүй ер нь нөхөртөгөө ч юм уу найз нөхөртөгөө контрол алдах. За контрол алдах гэдэг чинь маш чухал сэдв шүү. Чи үнэхээр их гоё асуулт асууж байна.
энэ бол өөрөө ч юм бас мэрэгчлээ. Баярлалаа. Чи наав ингээд орж ирдээсээ хөөхөн гээл дуудлаа. Энэ талаасаач гоё харагдсан байна гээлээ. Ямар ч гоё асуутын гээлээ. Ер нь жоохон талтай гэж ойлгох уу? Үгүй юу. Би ч сам талтай л байна. За тэрийг ирдээ яах вэ? Яг эдгээр хэлэхлээр надаас нөгөө юу ч гарахгүй байгаа. Аа, ойлголоо. Тийм учраас л би юм гараад эхлүүлдэг чи хэлэхгүй л дээ. Тийм байх тийм. Тийм тэр шиг сайхан үг урмын үг гэдэг бол хүнд чийлсэн хизээ ч юм өөрөөс гардаггүй л хэвгүй тийм. Тийм шүү дээ. Гэсэн мэтлээ нөгөө үндэ бас ингээд зөндөө галзуу мэт үлдсэн ч идэг. Тийм. Контрол тэгээд алддаг болсон нь алддаг болж таарсан. Контрол алдах уу? За бараг л алдахгүй тийм. Ер нь бол контрол алдтлаа бас амьдралд тийм их айхтар айхтар баяр баясгалантай ч нэх учирсан чгүй алдтлаа гэж байгаа шүү дээ. Үүртэй үүртэй. А бас нэг айхтар тэгж их яасан ч гэхгүй. Ерхидээ бол нэг контрол нийл амьдрал байгаад байна шүү дээ. Айт тэр үх юм а тий. Чи контрол алдчихсан уу? Контрол уу? Алдчих үзээ алдахгүй ч шүтсэн. Тэгэл алд. Ямар мохо бөөнгөр алдчихсан бас алдахгүй ч байсан. Яг та алдчих үзээ. Яг алдчихснаа буцаа барьж ирсэн гэж ойлгох юм тий. Алдчих үзээ амар сабаг санаатай болохгүй юу гэж боллоо. Алдчих үзээ алдчих үзээ болохгүй юу? Тийм үстэй хүн тий. Контрол алдсан хүн гэж хаасан тий үсээ тий. Түл робот шиг болчихсон өөрөө тий. Би уурлаад ч юм уу тий бүр нэг уурлаад контрол бол алддггүй юм лээ. Би өөрийгөө ингэ бодоод үзэхэд уурлаад ингээд бүр нэг контрол алдаад бүр ингэх нь бол маш ховор баг байхгүй байдлаа. А зүгээр эргэлээ. Хайрлаад контрол алдах уу? Тунаад айгүй хтэйж контрол алддаг гэж би өөрийгөө дүгнэж таш. Тэгвэл дурламтхай гэж үү? Дурдлагаа дурламтхай биш гэхтээ зүрхээ чөлөөтэй тавьж чаддаг гэж болох юм. Үгүй үгүй тийм биш. Би тэгж нэг олон хүн дурлаа. Биш олон хүн нэрэ биш. Зүгээр нэг хайрлаад дурсан шиг дурлж чадах уу? Хайрлуул хайрлсан шиг хайрч чадах уу? Тачин шүү дээ. Тачин шүү дээ. Наага чи намайг сонирхоод дандаа юм яриад байгаа. Тэр чинь зөвхөн гоё чанарахгүй. Яа тэгэл би одоо ингээд хүн ингээд л үгт юм те. Хүнд л дур, хүнээр л дурлуулж явах хэвээр те. Ингээд тэгэнгүүт эмгтэй хүн бол өөрөө нэг айхтар ингээл хүмүүс дурлах хэрэггүй мэрэггүй гэл ер нь тиймэрхүү санаатай юмнуудыг ингээл боддог ч байлаа хэрэгжүүлдэг ч байлаа хилдэг ч байлаа шүү дээ залуу хүмүүс. Гэхдээ ер нь нэг асуудал үед хүн өөрөө бас амар гоё дурламтай ингээл тий хүнд дурлчаал ингээл тэрний хараас ингээл ингээл явах тэрний ха тэрийг харж л байвал ингээл кайф авчид маш тэр мэт өвч бас их гоё юм шүү. Тий шүү дээ. Тэг гоё юм. Тэгэхээр би тэр талын хүн өөрөө бас эсвэл нөгөө миний төрөний онлайн маягийн талын хүн үл гэж асуудаг. Би бол нэг тийм олон дурлж олон хайрж үзээгүй л дээ. Гэтэ чин зүрхний хайр гэдэг нь маш хоор байдаг ба. А тэрийг мэдэрч үзэх хүн бол та нэрэ энэ 100 сая хүн дотор бол нийгмийг л байдаг ба гэж би бодод байгаа. Тэрний нэг нь бол би л дээ. Тийм ха тий. Яагаад чи чамаас ялч ингээд нүд үдэ хараад ингээд уулзаа суусан чинь үзэгчтэйгээ бас тий филингээ хуваалцахад тий юм баалцтай нэр үнхээр дурлуулт дурлал нь тий сөрхөө өгүүлөгч залуу юу гээ өөрөө тий ер нь л тийм шүү дээ. Тэгээ тийм олон хүнд юм уу таалагдсан ч юм уу тий нэг л хүнд л тэр хайраа өгд юм шиг хүн амьдралдаа. А тэгээд дараа нь бол хэзээ ч тэр хайр шиг тийм сайхан хайртай тэр тэргүй учрахгүй тий. Тий хоёр типнийхээ тийм шүү. Нэг хэсэг нь болохоор амар зөвхөн нэг хүндээ л дурладаг. Бусад хэсэг нь болохоор одоо айгу дурлаад нэг хүнээс болоод дахиад өөр. Дурлал хайр өөр юм өөр юм байгаа сте октоудаа шал өөр юм. Хайр чаддаг олон хайр чаддаг хүн байдаг. За зэн хайр маяг өөлий яаж. Охид. За чи юу юм бэ? Йоо. Бүр би оруулах гэж байсан. Сүүлдээ уур өчлөө аа хайр маяг. Уур өчлөө. Амьдрал дээр ингээд заримдаа ингээд бид нэр ингээд амьдралаар нэг жүжиглэх гарцаагүй жүжиглэх нэг юм гардаг шүү дээ. Одоо жишээлбэл би нэг өнөр ярьсна юу яана би ингээд цаг болоо ийм болчлоо энэ гэж худлаа ярьдаг юм уу те нэг жүжиглэх. За. Тиймэрхүү юм чамд гардггүй жишээ нь юун дээр тэгж жүжиглэж гэсэн юм. Яг жүжиглэх гэдэг юм уу за ингээд нэг бүр яг ингээд за тгийгээд бас нэг амлалцсан байдаг. Гэтэл яг тэр өдрийн тухайн ситуац нь болохоор бүр ингээд бүр амжихгүй болоод цааштай бүр тэ амжихгүй нэгдүгээр хоёрдугаар бүр маш их хэмиг золиослж байгаа л очих моч болохгүй л тэнгүүт яг бодтгийм л да ингээл за яг ямар үндсэн шалтгаан хэлж билж болох уу гэл. Тэгээ тиймэрхүү бас халт үе гарнаа. Гэтэл сүлдгтэл ер нь яг үнэхээр хоёртой ч гэж хэлж байгаа юм биш. Ер нь бол тэ сүлийн үед худлаа ярих надад ямар ч шаардлагагүй болсон. Зүгээр л команд үнэн хэлээ тэ тэр хүн нөгөө хүн харин нөгөө хүлээж авал амны захгүй болцоод тэр л үздэг. Дүүрч тэ байгаа байлаа. Өөрөө л ядаж өөрөөртөө ядаж аа. Ялангуяа хайртай хүнтэй ч юм уу ер нь бол нэг тийм жижиг сайжиг зүйлдэж гэсэн тэ худлаа ярьдаг шаардлага байхгүй юм шиг тэ. Үнэн хэллээ ойлголоо ойлгохгүй л хохгоо тэ ингэ л болоо тэ. Тийм байдлаар яваад уу энэ надад үнэн хэлж идэнгэ л ойлгоч тэ. Тий. Заваа асаалт асууя л да. Би нөө ийшээ харж асуусан байгаад. Бас заваа асуулт асуух гэж байгаа. Хүний царайраа ч бас нэг хармаа. Чи микрофон энэ дээр нааш харагдчих. Таарын хинчил лаг хийлчих юм дээ. Оо.
гэж бодож байна. Тэр ерөөсөө зав асуулт биш шүү дээ. Аа за, тэгээ хийн дээ. Юу шүү дээ, ерөөсөө хийлээрэ дагнаад одоо хийлээ зөвхөн мэрэгчлээ болгоод одоо хүмүүс төргээд явцсан хүмүүс маань болохоор те дээг юм байна. Би болохоор яг өөрөө гослол туу эхлээд анханасаа хамтлагт туу болжсэн те. Тэгээд ганцаараа чи шүү дээ маань боод өччих юм дээ. Би нэг юм хэлэх үү? Би яагаад чин үний юм хэлэх үү? Манай найз өгдөг байхгүй та ингээл чи ингээд урлагийн хүн. Би ч урлагийн хүний төлөөлөл шахуу шүү дээ угаасаа. Бүр тийм урлагийг ойлгох шахуу байхгүй. Урлагийн биш найзуудтай бол. Аа, за за. Надтай найзласнаар урлагт бүр дуртай болж идэв те. Бүр ер нь тийм байдаг шүү дээ. Тэнгүүт алив сүүлийн үеийн караоке ч гэсэн мундаг болчиход байгаа шүү дээ. Караоке яах вэ? Урлагийн хүмүүс гэхлээр ч гэсэн тасархай дуулдаг мулдаг л үзгээ те. Тэгэд караоке утсан ер нь бол те. Тэнгүүт чи зөв хийлээ тоолсон дээр юм бэ те. Дараа болчихгүй те. Дараари дараа. Аялгаан маялгаан дээр тэр өгөөсөө цаанасаа нэг ороод ирдэг байхгүй ямар ч аялахгүй тий. А тэгэнгүүт тэрийг хоолоогоороо гарах гэдэг чинь маш том урлаг. Дээрэс нь үг мөгөн дээр бол юуч байдгүй юм лээ. Гэтэ гой хөгжөөж бол чадна. Ямар ч караокед ороод. Мистертис тэр тайч шидэй дээ. Тэр үед болов уу ихэр дууч хүмүүс цаанасаа нэг хоолоо гэдэг юм заяадаг тий. Тэр утгаараа бол сели байна би бол үнэхээр хүнддэг хайрладаг тийм энэ хоёр ч гэдэг би нэг юм хэлэхүү чи нэг юм хэлээч хүн байгаад заа юу нэмэгтэй хүн байгаад дээрэс нь авиастай байгаад ингээд сайхан явж гин гэдэг чинь их энгийн тийм амархан юм биш байхгүй тэгэхээр эрчүүд та нар бид нарыг хайрлаж явах хэрэгтэй байхгүй нэмэгтэйчүүдэд хайрлал тийм би хайрлал яг тэр шиг чи ямар ер нь яа надруу харж яриад байна чамаа дамжуулаа тийш юм яа тэр яг хайрлаад байгаа эрчүүд рүү би тийм ингэж хандаж яриад байр та би хайрлал авс тийм би хайрлалт юм өстэй чамаа тэгэхээр чи энэ боломжийг олгосны улмаас битээр энэ камерын өмнө суугаад яг хав бид нарыг те бас хайрлаж ивэл улам л бид нар чинь цэцэг эмзэг хэн цэцэг хашаа таша хайчил та тамирыг айгуу цаа юм ойлгодог те хайр гэдэг зүг тэргээр нь ойлгодог за яг хав би өнөөдөр та нарыг бүгдийг чинь таша таша хайчил та жоохон заваа сонсгочлоо айгуу нь тэр зүгээрээ хач ташин машин гэдэг айгуу заваа заваа юм бай цаагурч бишнэр юм бас нэг маса чи нөгөө сайхан манай юм бань 2-300 хүүхний ингээ шинжилгээ хөтөлсөн шүү дээ тий. Аа тий. Би пост өссөн. Тэгээд нөгөө бас эхтэй хүмүүс авахгүй даа эмэгтэй хүмүүсийн шинжилд оролцож хөтлөх ямар байва? Хартад ам. Зүгээр л асууж. Харамлаад ам. Зүгээр асууж. Зүгээр яг үнэнгээ л зүгээр л асууж байгаа юм аа. Зүгээр дараагийн асуулт. Жохон харамлсан юм уу? Үл ялэг харамлсан юм уу? Хөтлөөгүй зүгээр. Аа 200 октод. Би бол хоёрыг ингээ харахад бол бас нэг нь харамлаач байгаа юм байна. Нөгөөх нь хилүүлэх гээч байгаа юм байна. За би хэлчихье. Хэлчихье. Гоё охтой зөндөө л ээлээ. Ерөнхийдөө мэдээж Монголын охтод гоё те. 200 хүн дунд чи мэдээж гоё хүн бас зөндөө л байгаа шүү. Миний хариг яаж хөцөвдэй гэж. Ок хүний одоо чи би жишээлбэл банзал юм шалэг байсан бол тэндээс уучлаарай. Уцаа өгөөч. Шүүч ямар гоё юм хтэй вэ гэж яриа хөөрө өрнүүлээл те. Яаж энэ чинь одоо тараад яах чинь мах чинь гэл оо тий уучлаарай ширин чинь суухан суугаадахгүй амраадахгүй ч гэдэм юм те би бол темирхүү контакт үүсгээ явж бол чадна а гэтэл би уг хүн нь бол тийм уучлаарай sorry зурга авахлаа баярлаа оо баярлаа байт эмэгтэй хүн л өөрөө ингэ халдах болох ч эмэгтэйчүүд бол яг чи зөвөр 2-3 удаа таших гэж намайг оролцсон аа би юу гэж ташилгуу сэлий чи нүдэн дараг даталц зүгээр ёо яриад байна шүү дээ энэ гоё юм биш үү таш одоо тэ юу гэх юм би ямар байна гэвэл би ташмаар юм юм аа тийш үү чи зөвөр ташуулах маар өөрөө л мэд тэгэл өөрөө ойлгоод ч ихтерч ингээд ташилцаад Би тэгээд тийм ташилтаа даа. Нэг талаа намайг таших гэдэг. Та хэд тоо гэхдээ зөвхгүй юм бэ нөө? Наад үгч. Би стандаа ташуулж явуулдаг гэсэн. Тийм үстэ өөс стандаа талаа ташуулж идэв. Тийм үстэ. Аа ташуулхыг ярьсан шүү үүдэг шүү дээ. Эмбагийн ярьсан шиг шал өөр таших юм шиг ч. Би бас талаа ташгаал ярьж байгаа шүү. Та ярьт ёо. Тэрс нэг сони. Тэрс та ташилтан дунд л явуулдаг шүү дээ. Тийм тийм. Яг тийм. Тэгэл яслаал хамгийн сүлдэнд аяр тий. Ташаал дуусахгүй таяр яслаал гараад явна. Нөгөө хүмүүс баярлаа гэдэг. Тий баярлаа тий гээл таш. Тийм үст. Бид таярд төний юм асах уу? За тий. Одоо жишээлбэл бид нэр одоо бидний үеийн насныхан ч одоо 2-3 одоо жишээл таяр 2-3 залууд өөрөхөд үдцсэн байгаа. Бидний 2-3 охин дөөрсөн л хэрэгтэй бодвол тий. Магаас их л тооцоолоод үсгэд. Тэгэхээр одоо жишээлбэл яг жоохон асуултаа сайн ойлгоорой заая. Чи нэг надтай үерхчихсэн заяа. Гэсэн чинь би дээгдээ үерхчихсэн. А одоо чи би ч чамтай ч үерхчихсэн, дээгдээ ч үерхчихсэн. Тэнгүүдээ энэ дээгий чамтай Facebook найз байсан тийм тохиолдол байна. Байхгүй тийм үстэ. Чи одоо энэ а би ч энэ батаа үерхчихсэн да. Энэ бас дээгдээ үерхчихсэн гэсэн мөртлөө дээгий таарын Facebook брэнд. Гүйсэн.
Тэр чинь нөө тухайн үед ерөөс Facebook-ыг хөгжөөгүй байсан. Гэхдээ тийг одоо юм гадна. Тухайн үе юу ч яриагүй шүү дээ чи. Одоо юу ч тийм байх юм байна. Одоо чам тахгүй. Facebook-ээр л нэг шүү дээ. Аа нэр яг үнэнгээс л ярина шүү. Аа энэ ингээл ингэж хэлсэн гэдэг үү? Тий. Тэгээ Facebook-ийн найзууд гэдэг чинь сайн харцсан байх юм шүү. Тий шүү. Яг бүр ийм найзууд бол биш шүү дээ тий. Электрон тий одоо цахим ертөнцийн орчин гэдэг чинь барьж болтгүй. Тэ яаж болтгоо нэг тийм орчин юм шүү. Чиний дүүр хэдий? Юу нэ? Чиний дүүрэн? Дүүрэн? Facebook-ийн дүүрэн гэдэг гэж ярьсан шүү дээ. Тэр нь одоо ойролцоогоор хэдэг вэ? Facebook-ийн ташаа юу? Facebook-ийн ташаа одоо хэдэг вэ? Үзгэ хүмүүс над руу ингээд friend request явуулахлаэр авч явж болтгүй болсон гэж. Тэгэхээр яа дээ? Тэр 10,000-аас дээш болсон юм байна тий. Тэр чи яах вэ? Тэр л ойлгомжтой. Би нөгөө нэг төрний тоо надаа ингээд friend болоод яваад байсан хүмүүс нь одоо. Тэр чи нэг одоо биш үү тий. Яг хэлж байгаа шүү дээ. 3,500 орчим. Яг үнэн гэсэн. Чи надаар жоох наадад байна. Миний хэлж байгаа гэсэн чи ойлгоогүй нэсвэл чи надаар наадад байна. Чи тийм олон залуутай үлч гэсэн юм. Найд учраас шүү дээ. Эсвэл чиний найз залуу чи тийм олон хүүхэдтэй явж ирсэн юм уу? Ташаал ташаал өнгөрөн шүү дээ. За, за. Хариулмаагүй байна гэдээ ойлгочихвол тийм биш. Нөгөө маа нөтрөл би бол яг асуултандаа хариулт авъя гэж авч чадна л та. На гэхдээ Тэгэхээр за за. Тэгэл хүмүүс ингэ л уурлахаар амар ингэ л шигтмэй. Тэгэл хараал хилдэж чи янз янз. Тэгэл хүн болгом мэдээж уурладаг. Тэгэхээр дэгийн мань уурласан үед чи хараал хилдэг үү? Ямар хараал хилдэг вэ? Яг уурсан үед нэг сайхны уурсны агент яг самчлаа. Тэгээд толио барьсан. Толио бариад ингэ л нөр удажсэн. Барьжсэн толио шитцсэн. Тэгээд аашилсан. Тийм тэгээд тэр нь л жоохон. Гэхдээ тэгээд нэг жоохон альва нэг юм зайшгүй гарах хэрэгтэй байдаг байхгүй. Тэгэхээр ингээл дотор ингээл нэг юм гөрүүлзэл ингээл нэг уурлал бүхэндээ байвал тэргээ гарахгүй бол хин нэгэнд л гаргадаг л байхгүй. Тэгээд та явж явж нэг юм хүүдээш гаргаж магтдаггүй. Тэр чинь тийм. Өчөөд хэд тэгж магнаалт. Гин цагж магнаал өндөг шүү дээ. Тэгэхээр тэгж одоо 6 таа. Тэгэл жоохон л ингээл уу юм уу гаргана. Тэгээд шалтак хүн ингээ хайгаад байдаг шүү дээ. Тэгэхээр тиймэрхүү нөгөө амттай бус зүйлд гаргаж бол зүгээр юм шиг л шүү дээ. Уур муур бол. Тэгээ хараал бол хэлээгүү зүгээр фоллоо шиг. Хараалч бас биш юм аа. Нэг хараал хэлэхийг хүсдэгчгүй юм угаасаа. Нэг ч одоо одоо хараал хэлвэл одоо нэг аф мэф л гэдэг байна. Тэрнээс би бол тосоор байгаа ч. За жоохон худлаа олчлаа. Алтаар орсон. Би таарын нэвтрүүлгийг үзчихсэн байхгүй. Яг үндэ энд минь байх л ерөөс үздэггүй юм байлаа. Монголд Монголоос ингээл нэг явдаг штэ тий нэг 2-7 хоног моногор тэгэхээр чинь бүр оюу ухаан ингээл зихцрээл гоё өгдөг штэ. Юу нь яагаад Улаанбаатарт ингээл байх л ерөөс бүр завгийн туйл юу ч хийгээгүй мөртлөө дандаа тарих ингээд ажиллаж идэг тий. Тэгээд нөгөө яг Сайсангонгос нэг яг эмнэлгийн шугамар явсан байхгүй. Тэгээд баг 2-7 хоног өгөө шугамарчсан тий. Тий. Амьдралын шаардлагаар. Аа би л яг уучлаарай моочлаарай гэсэн шууд дөрүүл дээр нь босч ирэнгүүтэй намайг цаад ингэдэг биш. Амьдралын шаардлагаар. Аа тэгвэр яа баялаад байлгүй за. Тэгсэн чи ингээд нэг ингээд нэг эмчилгээгээ хийлгүүлчихэл өөр хийх юм байхгүй. Тэгээд нэг басчмасч явж мовж болохгүй болохгүй гэсэн. Тэгэл нөгөө жинхэнэ ста нөгөө онлайн нэвтрүүлэг нэвтрүүлгүүд юу байдгийг тий одоо тэгэл тавьсан байдаг ш тий. Тэгээ тойрын нэвтрүүлгийг бүр өгтлөөр үтсэн ахгүй тий бүр ганцаараа бүр инээгээд бүр инээж мэнэцэл гитчихээ юм билүү тий ч тий. Тэгээ бүр сэлгийн нэг инээд нь бүр ингээд юунд орцсон. Чихэнд орж байгаа. Чихэнд орж илээ сүултээ бүр. Тэр шиг одоо тсэн чи гоё цог суугаад инээлдчихээ. Би гоё ш хамаагүй ер нь тэгээ байга найз нар ингээд цуглараад одоо биш битэрийг ингээ үзээ дээгийг шүүмжлээ ч юм уу сэлийг шүүмжлээ ламаа шүүмдгээр зүгээр л найз нар буу хаалж байгаа нэг ярина хамт ингээ сууж ийна л гэе ойлгочих хэвээр буу хаалж хамаагүй гэж ярьдаг шүү дээ яг л тэр байхгүй за одоо сэлийс та хамгийн гол нэг буу хаалж байгаа дэвтэртэй байдгүй л байхгүй за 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 асууж байгаа асууж за асууж байгаа асууж явлаа шүү ээ сэлий Энэ ч юурээс биш болцсон юм биш үү? Болгомдж момдж идэх. Хайр байга. Тэгэхээр юм үүсгэх гэдэг нь юу вэ? Хайр байга. Хайр байгаа. Хайрт нь. Хайр дурлал болов уу? Зүгээр хайрын шинж бай. Чин зүрхний хайр. Тийм байх. Сэлийг бол ташхааргүй л олчиход байгаа юм. Ямар ч хэлсэн тийм. За яхаа. За би таарыг ташия та. Амьдралын үнц нь гэж юу юм бэ чиний бодлоо? Амьдралын үнц нь. Амьдралын үнц нь зөв хамгийн энгийн юм нас эхлэх юм эрүүл мэнд. Аа. Эрүүл мэнд амьдрна гэдэг бол маш их том амьдралын эхлэл баг. Зөвхөн үнц нь. Үнц нь. Аа тэгэл хүн эрүүл байх хэрэгтэй. Бас нөгөө утгаараа жоохон тийм өөр юм гэсэн боловсралтай, бас нэг чадвартай тий. Бас чадвартай эрүүл байж байгаа дээрээс нэг чадвартай байх юм бол тэр нь бусдаас нэг арай нэг хурц явдаг тий. Нэг
тэр болгон амьдралын үнц нь хамгийн түрүүнд орж ирнэ. За тэгээ мэдээж амьдралд бол цаанасаа өгцөө. Түр яр яр бид яр. Цаанасаа өгцөө аа вэ. Өглөө өглөө билэг өгч гэж. За үнцнийг одоо бүр хоч одоо. Башгүй юу? Үннийг л. Ямар ч. Тэг яг өнөөдөр байгаа чамд яг хажууд чинь байдаг. Бас ингээд залуу насгаа үзэсгэлэн тэ. Бас ийм үүтэ одоо тэгээд энэ бүхэн үнц шүү дээ. Аа. За амьдралын үнц минь яриадсан уу? Тий. За одоо амьдралын үнц нь юу юм? Миний амьдралын үнц чинь үү? За тий. Миний амьдралын үнц нь хайр шүү дээ. Аа. Мэ гараач. За баярлалаа. Гараач. Одоо хурлага өөр юм ярина заа ёо. Амьдралын үнц юу? Тий. Би цагаатай орн KFC яваад. Аа KFC ирсэн байна. Аа KFC маань ер нь бол ийм байна сэлээ. За. Хүргэлтээ хүргэж өгдөг юм байна шүү дээ. KFC хүргэлт байдгүй юм байна. Аа тэгэнгүүтээ пицца хат хүргэдэг тий. Тий, пицца хат хүргэдэг. Аа тэгвэл KFC маань энэ шинэ жил зориулаад 19.00-11.99-өөр одоо ийм хүслийн багц гэдэг энэ том багцаа явуулж байгаа юм байна. Хүргэж өгч байгаа юм байна. 19.00 гээд одоо нэг тусгай дугаар 11.99 юм байна л да. Тэр лөө залгаад ийм хүслийн багц гэдэг амар хэм юм байна. Тэнд ч хагас юмнууд нь үлдчихлээ. Тамаа нэм баа минь KFC-ийн шинэ жилийг очиж хөдөлж өгчл байгаа юм байна бас. Аа үгүй. Оронд нь. Үгүй. Нэг юм болчихлоо байгаа юм. Үгүй, ерөөсөө болоогүй би. KFC-ийн зүгээр дэмжиж байгаа. Сайхан буу халангаа юм мэдээч энэ ба чи ер нь айгүй өсөглөө харагддаг. Хөдлөх бол надад тэлэн шээ. Чин өндрөөж. Хөдлөхөд энэ ба айгүй үнэтэй. Айгүй үнэтэй болохоор хүмүүс нэг сайн ярихгүй. За ингэ. Амар гоё амттай байна. Гоё гоё. Энэ юу юм бэ? Төмсний нухштай. Тэгээ н мөчнүүд нь хоёр төрлөөрөө гурван төрж юм. Тэнд нь десерт ийг юу нү? Эг тарт. Хүндэгтэй. Ой мэнэ. Аа та. Нин амар гоё ч тээ. Тийм үү? За KFC үнэхээр гоё юм байна. Хүслийн багц гээд 11.99-өөр захиалчихаа. Тийм байна. Маш том айгуу их юм ирд юм байна тийм багцанд нь үнэхээр гоё юм байна. Хүргэлт байхгүй мэт. Үнэхээр амттай юм байна. Үнэхээр гоё юм. Үнэхээр амттай юм. Хүүхдүүдтэйгээ ингээл заримдаа нэг ингээл нэг бүргэрүүлэрээ цай их баг цуглараал те тэнгүүт нэг идэх ч бас гоё шүү. Чамаг үгүй яддаг хүн байдгүй сэлээ. Би яаж мэдэх вэ? Тэрийг аяг бол үгүй ядаад сууж байгаа чинь билээ. Чи хүнийг үгүй яд. Би ч гэдэг хүнийг үгүй яддал бол тийм бол үйлдэл зүйл хийгээх шүү дээ. Юу нь бол би хүнийг үгүй яддаг уу? Тэгийг л үгүй яддаг хүмүүс байдаг л бах та. Чиний мэдчихэж байгаа. Хэмтгүй. None of my business гэдэг шиг. Тийм үү? Тийм мэлээц бодвол намайг үгүй яддаг хүмүүс байдаг болов харин. Бага шүү дээ. Чи чинь хүү хаа гэдэг амар ярьдаг болохоор айгүй л тийм гэж. Айгүй хоо чи л үгүй яддаггүй болсон гэж. Намайг үзэгчд ингээ өгөр аа яг урлагийнхан тийм нэг ингээ камерлуу ингээ нэвтэрсэн юм илчихв үү тийм. Одоо тэд нар бол одоо ойлгохгүй л байгаа шүү дээ. Мэдхгүй ягаад урлаг бидгүй урлагийнхан болохоор тийм. Айлд ингээд авалцаад байдаг шүү дээ. Би тэ. Би чамаг урлах гэж харж байна. Ягаад гэвэл чи яг тийм төрлийн хүн байхгүй юу гасаа. Би чам төгөл дөрөөр хуур авч гэж болохоор. Тэгээд би урлах юм бодож байгаа юм тий. Ийм зүргэнд нь хүн байгаа болохоор ташхад айгаа хийчихсэн. За яг тийм бодгүй дээ юм би. Ир үний дотор гэж байна. Төгөл хуурагтнаа гэж. За энэ нэвтрүүлгээс уулзъя. Зүгээр ээ. Энийг ойлгох хүмүүс бол энэ зэргийн ойлгохгүй бол хүмүүс бол юутай байл гэж ойлгоно. Одоо ингээл би нэг юм л хөө. Зүг зүгээр байж байгаа л тайсан дээр гардггүй л хэвгүй юу. Тайсан дээр гардаг хүмүүс чинь цаанаасаа ингээд хүн бүр ингээл бүх өөр хилэн бохимдлох гомдолтэй тэгэл явживэл хүн яаж тайсан дээр гарчаад урлагийг түгэх вэ те. Тэгэхээр ингээл тайсан дээр гардаг хүмүүс цаанаасаа л нэг гэрэлтэй гоё байдаг шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүсийн тэр энерги нь үнэхээр шал өөр өдөн шүү. Тагур те. Энийг ингээл үзэж байгаа хүмүүс бас ингээл төрхгөлж чаддаг юм бол ингээд орч ирээд бид хоёрыг мэдэр. Аа би бас нэг ийм зүйл сонсч байсан. Сайхан хүмүүс байдаг байхгүй юу? Орсын нэг бөөгөөс. Тэр юу ярьж ирсэн гэдэг юм бол энэ юу яаж байгаа? Тийм энэ урлагийн хүмүүс шүү дээ тий. Гээд одоо чинь ингээд энэ онгодтой байна. Энэ онгодтой байна гэж чамайг тегнэлдэ. Гэтэ тэр нь бол яг нөгөө бөөгийн онгод нь биш яг нөгөө урлагийнх нь онгод нь дагаад явж идэг учраас яг нөгөө нэг жоохон мэдэрдэг хүмүүс тийж мэдэрдэг нэ. Тэр шиг чи яа онгодтой байна? Би бүр ёо. Бизнес яа онгод, урлагийн онгод, бүх онгод, ташхи онгод, монгол бүгд нийлсэн юм л гэдэг. Яг
авчин шүү дээ. Авчин шүү дээ. Тэ миний нэзи масахгүй. За би айгуу гоё ерөнхийдөө хүмүүс намайг хэлтгэлтэй сэрчмээ нэвтрүүлэхээр амар хитрхий хийсүр асуулт асууж яана гэдэг. Чи тэднэрт нэг автаад байгаа юм шиг. Гэхдээ автаа зөвөр нэг хийсүр асуултанд тухайн үнийг бас нөгөө зочныг бас яа доторх нэг ертөнцийн ойлгох мэдхэд айгуу гоё хэрэгтэй юм болж байна. Цан цан тий цаны асуулт асууж чинь үү? Тий. Тэ миний одоо асуух асуултхоо ингээл одоо нэг мөнгө олоод. Үгүй. А за за. Чи тонтоор асуулт нэг мөнгө олоод байна тий. Э байж байна. Өөр ажилхан орох хэрэгтэй байна. Тэр намайг яриулах уу би ерөөсөө хэлсэн. За зөвөр 100,000 долларын хөрөнгө оруулалт аваад ирлээ. Биш нэг 8-9 эмэгтэй хүн ингээд чамтай уулзж байгаа хгүй тэгмээ. Тэгээ их ч юмстэй. Таныг амар ингээд хүндэлдэг те ингээд шүтдэг. Гэхдээ ингээд та урлагийн хүн гэдгээс чинь биш ингээд бүгдээр ингээд юм маф болчихсон юм аа. Та ингээд бид нар ингээд таны хий гэсэн бүхнүүд ингээд чинь бид нар ингээд салбар салбартай амар лидер эмэгтэйчүүд юм аа. Тэгээд энэ нь болохоор мэдээж хар муу юм байдаг маф биш айгуугүй тийм нэг цагаан маф байдаг. Бүх зүйлүүд ингээд сайн сайхан нөлөө өгдөг. Тэр чи том ихч болооч ээ гэдгийг үл чи том ихч болох уу? За нэгдүгээр сэлээ цагаан юм хийдэг маф гэж үнэндээ сонсоогүй байна. Тийм үү? Тий. Цагаан юм хийгээд байдаг зөөр яг хүмүүлийн байгууллага юм уу төрийн бас байгууллага байж болох юм те үзэгчтэй. Тэрнээс маф цагаан юм хийнэ гэж үл хэлдэг юм. Би яам гэж зүгээр хэрвээ миний зүгээр яг уг ориг одоо яг бүрээ тэгэл хүрээд ирэх юм бол би хэрвээ л надад туслах гэж би нэг тэгж айхтар тийм нэг бас те туслах юм байв л гэдэг шүү дээ. Тэгэхээр би мэддгээ бол харамгүй болсон. Хил заарах гэж юм те. Окей. Тэ хийлээс өөр юм бас байна аа. Үтлээ үтлээ. Ямар ташлтын урлагийг яаж үүсгэх юм бэ болов уу те? Ямар сайхан халуун сайхнаар алгаа ташид сурцгаах уу? Тэр ташиг удаан ташиг тэр яаж тэр их сайхан сэтгэлийн талант те? Халамжтайгаар алгыг ташицгаах уу гэдэг юм. Мэдж байгаа. Манай зэвлийч бас янзтай шүү дээ тэр тал дээр тийм ээ. Оо хотлоорээ. Тэгэхээр би надад алгаа юу хэлж өмөр өгдөг гэж таа. Ер нь бол ингээд бүсгүй шүдтэй хамгийн гол юм чинь их бүсгүй хүн өөрөө ингээд бүр нэг шинжлэх ухаан л ингээд бүр лагдах га тавтаач гол биш. Ер нь бол ингээд мэдээж чадвар бол байх хэрэгтэй тий аль юм. Гэтэл юунд сайн байх хэвээ, юуг сайн мэддэг байх хэвээ гэвэл харилцааны урлаг байхгүй. Тэр дундаа эмгтээгээс ч илүү эмгтээ эрэгтэй хүний хоорондын харилцааны урлаг гэдэг чинь маш том амьдралын нөгөө аз жаргалыг эхлүүлчихэд байгаа шүү дээ. Одоо ерөөсөө тий хүн нөхртөө сувчаад нөгөө нөхрөө ч ойлгож чадахгүй, нөхртөө ч өөрийгөө ойлгож чадахгүй. Тэгээ хамаг зовлон үсэлдэг шүү дээ. Тий доктор хүмүүс бол уудлаа. Тиймэрхүү асуудал чинь амьдралын маш чухал энгийн мөртлөө хин ч хаанч заадгүй юм уу гэдэг юм. Тий гэхдээ тэгээ юу яадаг юм шүү. Тэрийг би зүгээр хуваалцсан гэж аахгүй юу? Чи мундаг гоё харилцдаг ч юм уу, гоё ойлголцдог ч юм уу тий хүнд өөрийгөө гоё ойлгуулдаг тий хүнийг гоё ингэж хүлээж авдаг тийм байж болно. Тэ а гэхдээ ер нь бол тийм юм шиг байна гэж харамч чинь бол яг жинхэнэ хайрын үндсэн дээр үүсдэг юм шүү тэр гоё тааламж чинь би бинийг ойлгох мэдрэх бодож сэтгэх энэ төр чинь мөр ерөөсөө тийм хайрын тааламж юм шүү тэрэс яг энийг эзэмссэн хүн жишээлбэл байна гэдэг чинь бол өөр жүжиг тоолж байгаа л гэсэн үг чинь бас тэгж болохгүй л тэгэхгүй болохгүй болохгүй хайртай мөртлөө ингээд бас хоорондоо ойлголцсон хүмүүс байдаг байхгүй юу ингээл тэ үл тэр нь хайр биш л байхгүй биш биш тийм ч бас тэгж ойлгож болохгүй нөгөө эрэгтэй хүн өөрхий байж байгаа л тэр тий хайртай л хайртай гэхдээ эмэгтэй хүн тэр чинь ингээл эмэгтэй хүний нэг олон тий төрлийн нөгөө сэрэмсрүүд нь ажиллаад нөгөө дүүлийн мэдрэхгүй нөгөө ирнэ тэгээ суугаа тэгээл бухимдал үүсдэг тэг гинт бухимдангуут хоорондоо ингээл муталцдаг гэхдээ зөндөө тийм юм байна гэхдээ үнэнэлтэй эцсийн зүг нь бол мэдээж хайртай бол хайр бүтийг ялна л та ер нь бол дуртай хүн гэвэ одоо энэ байгаа үг аа энэ чигнэл яа. Чаад байх. Чимээ дөө. Чоод байх тийм. Дотор нь юм уу? Энэ нь юм уу? Энэ энэ нэр даа мөн энэ нэр даа мөн. Чи юу энэ чигтэр юм уу? Тэгэл нэм бэ би дотор хийж чаарсан энэ чинь чаарсан аль юм бэ? Өмчөөд байгаа. Тэгээд энэ нь юм уу? Энэ нь юм уу гэдэг юм шүү. Ятгаа. Энэ юм уу те? Тий. Тэгээд дуртай өнгө. Оо зөвцөн өнгөний хослол гэж хэлнэ. Гэхдээ ер нь бас нэг тийм нэг зүгээр яг хаа тийм байж болно. Зүгээр нэг өнгө хэллээ. Тэр өнгө дараа илүү илүү дуртай. Хар ногоон өнгө дуртай. Хар ногоон хиллэн мэлэн тогсны нөгөө юм гоё. Тамиг юм. Хар ногоон. Хар ногоон өнгө дуртай бүсгүйчүүл. Зохинч гэж. Вали гэж. Хар ногоон өнгөнд дуртай бүсгүйчүүл. Секс дуртай. Оо. Чадвар сай. Дурмуу. Чирнэлийн ягаан өнгөнд дуртай бүсгүйчүүл. Жохон тааруу. Юу
хүнд таар вэ? Мэдэхгүй мэдэхгүй. Секс юм байлгүй. Энэ дээр ингэж бичсэн байж тээ. А секс цай. А чигнэл нь ягаан өнгөнд дуртай өгдөд бас секс цай. Чи шиг хөдлөө. Баг хөдлөө бүр хиймэж. Өнгө мөнгө өөрсдөө хэлийг хэлж гарч ирнэ гэхдээ. Тэгээд үүш тээ. Нөгөө секстэй сайн. Тэр би бүрээс ойлгохгүй байхгүй. Чи одож ойлгоогүй байгаа. Тэр нь сайн мэн гэж яаж байж болох юм бэ тээ. Тийм үстэ. Бана. Хоёр муу хүн хоорондоо яагаад амар сайн зөгтсөж байгаа тохиолдолос байна. Тэгэл гурилддаг л байна. Гурилдаагүй тэр нь бүр сайн үлдээ хийснээр сайж бүр гоё гоё байна л гоё гэдэг зөгтсөлгөө л юм. Заа нэг юм залуучууд шал өрдөн шээ. Юм бол болоо шал. Харин чим тэрийг жоо заагаж өгөхгүй болоод энэ ч гэдэг. Шал өөрөө гэхдээ яг бүү болохоор гоё л идвэстэй. Ингэсгэж бүү болвол жинхэнэ гоё идвэстэй. Тэрний шал ингээл бас ингээл зүгээр ингээд хамаагүй байгаагаараа зүгээр гоё бүү халаад зөвхөн хүн нэгэнд хин нэгэнд ч юм уу таалагдаж амьдрах гэдэг тийм коммунист дэлгэнээс салах цаг болцсон. Тэ зөв надруу ороод тах ингээд. Би ч амруу огт арайгүй. Жохон дайлигаа дээгүр чи харж индэг. Чи нэг юм асаадаа юу ч хамаагүй. Юу ч хамаагүй асах байвал за тийм. Гэтэ өөрөө өөртөө нь таалагдаж ах чи хамгийн саг мэдрэмж юм шүү. Тийм хоо тий. Гэтэ одоо ингээд яг уу өмнө нь бол бид нар бол яг тэл картны барамаар энэ төрөл янз янз одоо байгаа юм л хэддэг байлаа шүү дээ. Одоо сонголт амирх болсон тий. Тэнгүүт одоо ингээл нөгөө өөрийнхөө эрүүл мэндэд хэрэгтэй гэж миний бие тухайлбал гоо сайхна бодож далайн байцааны шүл мүлээ хэддэг багхгүй. Аа одоо брокколи тэргээл чи болохоор одоо юу хэддэг вэ? Одоо арьс мэс. Сүүлийн үед бол ясны шүл их хэддэг болсон. Оо хэвээ болон болоо гэж 2-3 он чанж байгаа л тий. Нийллэн бүр тэг 2-3 дөрвөлхаг уцлах нь шүү дээ. Тэгж байгаа л нэг жаахан ногоо муугаа аяал. Тэгэл эрүүл мэндэд анхаарч идчихэж байгаа юм тий. Эрүүл мэнд яа. Духтаа байгаа юм уу? Хэрэгтэй. Тэг хамгийн саг болгоом чи. Хуурсан хайрсан юм чинь ходоодонд нэг юм уу шүү дээ. Чи ясны шүл яс гэдэгтэй яс гэдэг юм яриаггүй шүү дээ. Ястаа мах яриад байхгүй. Тэг би бол хамгийн дуртайгаа хэлэх хөө. Ястаа махыг одоо ингээд чанаад 2-3 цаг буцлах чагаад махан бүр ингээд ультрал ороод ирдэг шүү дээ. Тэгүүд нь гаргаж ирээд махыг нь хатчихсан. Тэгээд ирчүүд ийм хөөрхөн байдаг. Одоо дараа тоглоо айдт юм байна. Тэндээ гэж. Очно гэж юм хэлсэн байгаа. Гэтэ энэ хитц байна. Тэгээд махыг ингээд гаргаж ирэнгүүт нь хөшиглөөд тэр хооронд нөгөө шүлтээ дахиад хөшиглөөд юм уу? Хөшиглөөд юм уу? Тэгээд буцаач хийгээл тэнгүүт нөгөө хитэн ногоо могоогаа гээл. Тэр бол миний хувьд бүр best best тэр юутай ч зөөрлөшгүй сайхан. Шүлтээ бол үнэхээр гоё шүү, тэ. Тийм үү. Монгол шүлтээ бол дургүй мэт. Тий. Тэгэхээр ер нь л ийм биш үү? Би ингэж бодоод та. Би сая тэр нөгөө 200 бүсгүй нөгөө нэг шинжил дээр очсон. Тэр speed kitchen гээд тэр нь өөрөө ингээд ястай амар гоё хоол хийдэг хэвээр мундаг бүсгүй ч үү, тэ. Тэд нар ч гэсэндээ тэд нар гэр өртөө хоолоо гэд ирсэн байноуг гэж. Өөртөө ширээгээр өсөлтөд янз янз гоё хоолнууд хийсэн. Тэгээ би шүүгчийн бүрэлдэхүүнд ороод бас амсаад явсан. Тэгээ би хэлсэн баггүй. Сайхан хоол байна, гоё хоол байна тий. Үнэхээр гоё хоол байна. Энэ бол үнэхээр сэтгэл зүрхээ хийж байна. А гэхдээ хамгийн сайхан хоол бол хайртай хүмүүдэд зориулаад сэтгэлээ шингээгээд хийсэн хоол бол тэгэл ер нь бол хамгийн амт. Бүргөө тэр амт чанар манар ёо зүр баг ингээл давс пец шүл юмын ингээл ялгаал салгаал хоолоор урт юм шүү. Хайртай хүнийх нь хийж өгсөн хоол. Тий, тэр нь бол ямар ч хоол гэж болно. Зүгээр ястал жиг. Хийгээгүй ч гэсэн аяглаад өгөхөд шал өөр. Ёо, шал өөр тий. Тэгээд нөгөө бас ингэдэг нөгөө яхад те ер нь аливаа юм хийхлээр би ингээ хөлрөх дуртай байхгүй бүх юм дээр гэж баг хэлж болно заа юу спортын тасгал басгал хийсэн ч гэсэн хөлрч ийж хэлсэн дээр бид нээр амар хөлрч те хөлрч дээр ч гэсэн тайзнаас би одоо ингээд нэг хүс мөсгөө ингээл буухаар бүр ста биш те тэр ерөөс тэгэл бүр ингээл хамаг ингээл сэтгэлээрээ л хийдэг юм шиг нөгөө хоол ингээд идэхээр хөлрөхгүйгээр ингээд ингээл өө бүр сэнзэл татчих мэтчлээр бас биш те өө нэг ингээл яг нөгөө шүлөө л ярих хатай л да. Тэгээ тэр нөгөө ясны шүлөө ингээл идэхээр л бүр ингээл жоохон л ингээл те уухад л бүр ингээл хөл цаанаасаа ингээл сап гэл тавьдаг шиг алга ташлахад бас сонирхолтой. Тийм ээ ойлгож байгаа. Тэрийг аюулгүй сайн ойлгоод байгаа юм биш. Би дахиад нөгөө хоёр тал цоочод энэ нэг орчиж гэн хайрт ингээд л хэлүүлж юм байна те. Тэр байдаг болсон сүлдтэй. Хизээ тэр зүгээр одох ч болох тэгэхээр л ерөөс орчих ойлгий гэж. Эхтэн хүмүүсийн би селекс эхлэх асууж эхтэн хүмүүсийн те ингээд өмссөн байгаа ямар хувцс чам таалагддгүй байх нэг тийм
шалтгааныг харагддаг. Одоо чи нэг юм дөрвөлжин юм хоншоортой гутал мутал ингээд байж идэг шин. Тий. Жишээ нь одоо хүн болгон дөрвөлтөн хүн бол яаж шүү. Хүн болгон өөр өнгө сонирхдаг, өөр загвар сонирхдаг. Хүн болгонд өөр л дөө. А гэхдээ ер нь дийлэнх эмэгтэйчүүд эрэгтэй хүний яг ямар уучлаарай. Гуталтан дургүй байдаг. Хүн ч гоцсон мэссэн байвал жоохон дургүй байдаг л. Одоо нөгөө костюмны өмдөн дээр доор нь пүүц мүүц өмссөн байдаг ч юм уу тий. Хайнг гоё юм шүү. Стайлтай шүү. Гоё залуучууд. Костюмны өмдөн дээр пүүц өмсөхөр өөр шүү. Кейт пүүц өмсөн шүү. Гүүгүй яг та кейт мэд өмсөхөлтэй сүүлийн үед залуучууд костюм дээр гоё харагдаж байна. Тэгээ бүр шал өөр өргөн костюмны өмдөн дээр пүүц сагсны пүүц өмсөл. А сонгоцоо тэгээ явж байдаг шүү. Тий. Тэгж мэгээд тэгэхэр бас жоохон эвгүй харагдаж. За яг настай хүмүүс бол яг та тэгээд хамаагүй би энэ дэвтэх. А залуухан залуучууд бол их санаар хэлдэг шүү. Тэгэд нэг бодож байгаа ч гүү чухалт тавьж байгаа ч гүү тийм л асуулт юм. Яг үнэхээр хөцөлт юм уу? Тий. Хөцөлт нь яг л хүн л өгөх байхгүй. Угаасаа хүн тэгэл тий өөрийгөө л гадна биенд ажиллуулдаг шүү. Нөгөө заримдаа энэ тэнд дэлгүүр ингээсч аах лэр тий. Яг нөгөө гашруудын говцны готлууд нь яг бэж идэх тий. Яг тийг өөр готлыг өөр өмсөл явж идэх байхгүй юу? Өөрийгөө илэрхийлсэн готлал өмсөл явж идэх. Тэгэхээр гашр яг энэ ч зөксөж байгаа юм байна. Одоо дахчихсан гэж байна. Тийг бага шинчгэн хаашаа шин. Гэтэл тэгэхээр цохимжгүй говц өмсдөг. Тэр бол бүр бодох мод маш ч үгүй. Сайхан бодох нь зөндөө авах. Өөрөө би таарас ингээл яагаалаас нэг таарын үгийг бас тусгаж аваад нэг хувц хувцанда анхаарч маахарч игээл лахт. Хоёулын хэн ярьж байгаа зөвлөгөө мөнгө нэг нь л явах гэнэ. Сэтгэлд нэг буусан юм нь эрэгтэй хүмүүс бол бүс бол ерөөсөө байнга хэрэглэн шүү дээ тий. Тэгээ заримдаа хөрхи бүр ингээд нөгөө бүр хуучирсан бүс нь ингээд тэгэл хүн тэгэл бүсээ үзүүлсэн л явж идэх тий. Тэгээ бүсэндээ гоё анхаарч хэвч хэвээр. Ирхэн гоё бүстэй байх хэрэгтэй л тий. Хэмэрсэл явж идэх хэрэгтэй. Төрөөс цаг тий. За цаг төрөөч муу тийшгөө. Тийм ба ста энэ зэн зэн гоо цаг л зүгөө. Тгийш 40 цаг байгаа юм чи солио зүг. Аа тийм тоглолоо би хужаа цаг хутлаа яриад тий. Яг хужаа цаг зүтэн. Яг тий хужаа цаг зүтэн л байгаа тий. Аа гоё нэр чи чиний хувьд би хоорон харч л байсан ингээл потолог өмссөн ч гэсэн л гоё харагч. Тий баяр энэ дээг намайг ташхна яа. Яа нэ борга. Тэшэлдэ би яана. Тэр шиг л бүх пропорц чи аягүй гоё л байгаа хөөх. Тэр чи тэргээ хадгалж чадчих юм чи чи л авахгүй юм. Чиг оонддаг минь хилээдэг гэж. Оо ашиг шиг оонддаг. Сүйт хардсан суучих өөрөө хэлээ. Тэгтээд энэ юм шүү дээ. Өөрөө хэлтий зэрэлч. Би өөр буруу араас суучих юм гэсэн. Аа та хэрий хайртай хүн чинь хайртай залуу чинь те нэг юм амар авахыг мөрөддөг юм байна л да. Төрөний чиний хэлдгээр нөр аяал төгөлдөр урчиг мөрөөдөд байгаа шиг тий. Тэгээд тэр залууч ингээл тэрийг авах юмс ингээл мөрөөдөд өгдөг. Харамсалтай нэг чи тэр аваад өгсөн ч хам бин чин дутаад байдаг. Та ярт ингээд бин чин дутаад байдаг тий. Тэгсэн чинь нэг танил чин ч хам санал тавьж яана л да. Хайртай өнд чинь би тэр чи аваад өгье тий. А зүгээр тэр секс ч магадгүй секстгүй ч үж магадгүй тий. Зүгээр чи уулзуулчаад амралтанд гурлаа хамт яваад тий. Уулзуулчаад чи тэгээд хот руу буцчих тий. Ажил гарлаагаа буцчих. А тэгээд хин буцчих юм. Чи одоо тэр хоёрыг хооронд нь уулзуулчаад, хайртай хүний уулзуулчаад, тэгэл нэг л хоног чи тэрийг миний мэдлэлд үлдээчих гээд тэгвэл хайртай хүн би өөр хүний мэдлэлд үү? Тийм. Тэгээд тэр хүн мөрөдлийн биелүүлэн шүү дээ, тэ. Тэр мэдээд том л юм байж таахын, тэ. Манай баян агаа ороод ирж байгаа юм байна шүү дээ. За, ер нь баг тэгэл ойлгоч. Тийм, тэгэл ойлгоч. Тэгвэл яах вэ? Юу н аамир байгаа юм гэж. Хүний мөрөдл биелүүлээд өгчихгүй. Юу н аамир эдтийн танараа. За, хариул. Үгүй шүү дээ, уусаа л үгүй шүү. Мөрөдлийн биелүүлэх гэж таартай өнө чинь. Тэгээ яг ингээд чи боддоо ингээл яг өнөөдөр амьдрал чинь дуусаал чи ингээл эргэл бодно шүү дээ тий. Харамсах юм гэвэл тийм тэнийг юм хийх хэрэггүй л. Яг үндэ ингээл бодхолоор үн цэнгүй л байгаа сте. Тийм шүү. Тэр шиг л хүн заримдаа бас тэгж боддог байх хэвээр байж байгаа шүү дээ. Нөх муу амлаж байгаа юм шүү. Зүгээр жилт чи юм уу? Ойрхон ойрхон бол тэгж бодох хэрэггүй гэж байгаа юм. Тийм зүгээр сэтгэл санааны хувьд бол ер нь за ингээд 7 өдрийн дараа ч гэдэг юм тий. Миний амьдрал ингээд дуусах гэж байна. Тэгэхэд би ерөнхийдөө яас хийгээд амьдарч байгаа нь хэрэгэ гэж өөрөө өөрөөсөө л асууж ий гэж байгаа байхгүй. Тэр зүгээр л сэтгэл санаа өөрийгөө хаана явж байгаа байр. Тэрэн шиг одоо тэгэл асуух ч юм уу тийм тохиолдол гарах уу? Одоо ингээд бас нэг чиний асуулт чинь бас трик гэж жоохон тийм мэдээж юуныл сэтгэл судлалын талын асуулт л байгаа байхгүй яг тийм. Тэгэхээр яг тэрэн дээр тиймэрхүү эргэлзээ төрөд байгаа юм байгаа. Яг гавчаад яг тэр байдалд оролгонгуут тэр тийм үгүй юу гэдэг харагдана. Үнэхээр миний хайртай хүн үнэхээр тэрийг мөрөөдөд
үнэхээр би тэрийг авч өгч чадахгүй тий амьдралдаа би хэзээ ч тэрийг биелүүл чирээ би чадхааргүй гэж бодож байгаа юм бол өөрөө чи өөрийгөө яахгүйгээр нөгөөдхөө бас яах гэдэг юм байна шүү дээ нөгөөдхөө үлдэх гэдэг юм шүү дээ ер нь бол тий тэгэхээр чин тэгээ мөрөдлийн биелүүлчихий гэж бодож болох юм л да тий а гэхдээ тэр чин бол тэгэл яг тухайн үеийн байдлаас л болох байх тий яг одоо ингээд окей мөрөдлийн хүн байгаа шүү дээ айгүй бас ойгаа гайгүй зэрэг айгүй байлаа гайгүй ани байлаа ой гайгүй цэмгэр ани байлаа за за ойлголоо гэхдээ мэдээж мөрөөдөл гэдэг бол чухал байх. Гэхдээ хайр гэдэг бол түүнээс ч илүү чухал байх тийм үү? Тийм учраас тээр ид хөрөнгө ч юм уу үнэлэгдэж болох тийм юм дээр бол хайраа бол солиод л хэрэггүй байна залуусаа гэж бид нэр ойлголоо. Зүв үү? Зүв. Зүв. Зүв үсэхий. Үц гэж. Үц үц. За ингээд уриалах хэлдэг байгаа юм байна. Өөрөөр хэлбэл зурцсан юм болгоо. Чи юуд үдцсэн чи угаасаа мэдчихв. За юу гэж уриалах вэ? Юу ч хамаагүй. Алах ашиг таа. Гэвч шүү та бэлэгч мэдчихв. Бид бүгд мэдчихв. Тий. Шинэ жилээр уучаад бити машин бариараа гэж үстэй гоёрлоо тий. Уриалмаар. Уучих тэгээ уумаар байвал бүх юмаа сайхан цогцоолаа тэгээ дуулахын жолооч байна тий. Тий, дуулахын жолооч байна. Бас локал бизнесээ дэмжих хэрэгтэй тий. Сэлүүт тэр нэг байранд байт. А тэр байр гэж хэлэнгүүт. Сэлин үү энэ баано? А дуулахын жолооч бүгж мэддэг наадтай. Өнөөдөр сэлин үү энэ баано? Манай сэлдэс нэг уудгүй. Би бол арх бол огт уудгүй штэ. Тэгээд юу? А чи сэтгэ тэнд байгаа юу те загнуулаад над түрэн загнуулаад тэнд нэг тийшэн тавьчихсан юм уу юу нэг загнадаг хүн аа загнаагүй аа за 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 миний зин ярих уу яах уу би загнуулгаар ингэ сочи босоо босоо аа за за а тэгэд нэг би юу яасэ а энэ таван цуурал дивди гаргасан юм тэгэд ихний хоёр нь ирчлээ а энэ нь л Америк, Европ, Канад, Тайландар явсан юм аялын тэмдэглэлүүд байгаа. Тэгээ видео өөрийнхөө камераар бичсэн гэж янз янз юмнууд байгаа. А хоёр дахь нь болохоор Латин Америк орнууд, тэгээ Бразил, Аргентин гэдэг Португал төрлөөр явсан бичлэгүүд аа. Тэгэд энийг я би чамд дурсгал олгож ийе хайлаа тэгээ хамтдаа үзэмц. А nice 46000700 дугаар явцсаар Улаанбаатар хот дотор үнгүү 20 мэдэн дотор үргэж гэж байгаа. Тийм ямар nice кафе тэгээд Pizza Hut KFC дээр байлаа. Одоо би Ямбаг бүр дахиад нэг тэгээ комплимент хэлчихв. Тэгэж тээ. Яагаад би өнөөдөр ингэж надад таалагдсныг нь би ойлголоо. Яагаад гэвэл энэ хүний нүд үзэж юм гэдэлээ. Тийм юм үзэж. Юм үзэж нүд тайлсан хүн байгаа юм багхгүй. Тэгэхээр энэ нь чамааг үнэхээр алсуураан чимээд байгаа юм байна. Ээ. Ойоо. Ээ гид бүгд ямар хэцүү юм бэ? Баярлалаа тэгээ. Гой сайхан үг байна. Баярлалаа. А тэгээд та бүхэндээ Энэ нэвтрүүлэг маань 50 дугаар явуулна тий ямар ч гэсэн 50 дугаар битээр явуулна гэсэн тэгээд битээр хилсэн амд бол хүрч ин одоо харамсалтай нь энэ 44 дугаар нь болчих шиг байна тий одоо 6 дугаар хийгээд дуусах чинь үнэхээр хэцүү нэвтрүүлэг хийх бол үнэхээр хэцүү тий сэлээ энэ хүн чинь үсээ ийм гоё болгоно ийм гоё палаж өмсөн тий палажаас ойл нэвтрүүлэг дээр өөр хувц өмсөн эргэтэй жахт ингээд нэг сороочхон цанц өмсөөр джинс өмсөл ир чинь хамаагүй тэгээд ингээд оруулах компьютер авч өгөхгүй л байх. Ганц палаж авч өгөхгүй л байх. Одоо яах вэ? Тэгээд тэгэл энэ өрөөний түрээс мөрөөс гээд бүр яриад байвал зовлон үнэхээр ихээ. Гэтэл бид хоёр бол телевигээр хийгээгүй, альч телевизэн сугар гаргаагүй. Өөрсдөө онлайнаар ямар ч хэсэн чадлаа. Анхны Монголын анхны онлайн нэвтрүүлгийг бид хийлээ. Тэгээ болж байна. Бараг монголч гээд байхгүй. Яг ийм тогтмол, яг ийм ярилцах нэвтрүүлгийг бараг анхудаа дэлхий дээр хийсэн ч гэж магадгүй. Би сайн мэдэхгүй нуучлаарай тий. А тэгээд бид нэр тусалж дэмждэг Unitel групптэй тийм Unitel Univision би зүгээр та нарт үнэхээр баярлаж байна. Мянган мянган монголчууд, мянган мянган монголын залуучуудын хүмүүс баярлалаа. Та нарт үнэхээр айхльтай Монголын компани. А тэгээд урьдчилан төлбөрт карта хүмүүс дараа төлбөрт рүү бол ямар ч асуудалгүйгээр шилжиж байгаа юм байл шүү. Одоо нэгж мэгж дуусчихдаг шүү тийм Unitel-ийн урьдчилан төлбөрт нь одоо бол дараа төлбөрт рүү бол ямар ч асуудалгүйгээр шилжиж байгаа. А тэгээд Unitel-ийг сонгороо үндэснийхээ компани зөвмөрөд дэмждэгээ. Баярлалаа. Nescafe баярлалаа. Та нартай баярлалаа. Бас одоо KFC тийм баярлаа пицца та маш баярлалаа дэмжиж байгаа. Тэгээ орсон зочиндоо бас дэгидэг хүлцээрсэн те цаг цаваа гаргасан баярлалаа. Тэгээд нийт үзэгчтэй одоо 2015 онд шинэ оноо гоё аз жаргалтай өгтөөрэй. Та бүхэн үргэлж инээж байгаарэ. Манай нэвтрүүлгүүд үзэж инээгээрэй. Сэтгэлтэй хайр гэтэл инээгээрэй. Энэ ертөнцийг гэрэлтэл инээгээрэй. Та бүхэн шинэ оны минь төргий. Баярлалаа гоё үгэн. Тэгээд чи нэг өвлийн үгэн юм хөсөөл мөсөөл юм бэлэг мэлэг гэдсэн шүү дээ те. Чи нэрээ тэгэл үү? Ти нэг айтахан гайгүй машин байна уу? Амар эдийн шуналтай гэдэг те. Аз жаргалтай би өвлийн үгнөөсөө ингэж хэлэх юм байна. Намайг миний зүрхэнд хайр үргэлж бялхуулаад
Намаа зүгээр сайхан тайван амгалан тэр мөнгө төлд ойлгомжтой. Хамгийн гол нь хэрэг өрлөөг надаас ирж гоох юм бол сайхан тайван амгалан тий. Тэгээ хой хаад жаргалтай зүрхэнд минь хайр үргэлж бэлхуулаад сайхан амьдруулж өгөөч л эрүүл их байлгаач л гэж хэлсэн. Батаршно тэр хэрэг бол. Баярлалаа найзаа. Баярлалаа. Уламжлаарай. Уламжлаарай.